Үзэгчдээ охиндоо орой мэндийг хүргэе. Өнөөдөр 2018 оны 5 дугаар сарын 11-ний өдрийн баасан хэрэг. Улаанбаатарт яг одоо оройн 18 цаг тэг 2 минут болж байна. Үзэгчдээ охин цагаа тааруулаад дэлгэцэндээ ойртоцоогоор энэ цаг мөч ТV телевизийн 1-р сувг радио FM 103.6-аар хамтарч Монгол коммент нэвтрүүлгийг орон дээр шууд хүрэхэд бэлэн байна. ТВ-с Mongolia пэйж дэлхийн өнцөг болон бүрт тархан суугаа Монгол түмэндээ лайв хэлбэрээр Монгол коммент нэвтрүүлгийг онлайн түгээхэд бас бэлэн байна гэдгийг тодотгоё. За өнөөдөр олон асуудал яригдсан. Гэхдээ ач холбогдлын хувьд одоо аль нь шаардлагатай юм бас ер нь одоо сүүлийн үед нийгэмд бухимдал үүсгээд байгаа, эргэлзээ үүсгээд байгаа олон асуудал дээр тодорхой товчхон гол гэсэн сэдвүүдийг тоомлж хүргээд өнөөдөр 7 хоног шавтарж байгаа сүүл өдөр учраас Монгол коммент нэвтрүүлэг уламжлалын дагуу загтлаар дагнаж үзэгч та бүхэнд хүрэх учиртай байгаа гэдгийг тодотгоё. ТВ-с Mongolia пэйж дээр лайк дарс нэгдээд үзэгч та бүхэн нэвтрүүлгийн туршид үргэлжлэх 50 минутын хугацаанд сансалт хэрэглээ цензургүй илгээх боломж өгнө гэдгийг бас тодотгоё. За, лайв нэчих ямарч байсан. Ямар сонирхолтой байна хөө? За, ямар ч юм төсвийн төсөөлөл гэдэг зүйл өнөөдөр яригдж байна. 2018 оны эхний үйлрэл дуусж байгаа. За, тэгээд энэ үйлрэл дээр юу яригдж байна гэхээр 2020 онд ер нь Монгол улсын төсөв ямар байх юм бэ гэдэг зүйлийг өнөөдөр улсын хурал дээр ярилаа л да. Тэгтэл энэ төсөөллийг чинь монголчууд бас хийгээгүй гинэ. Олон улсын валютын сан чинь хийж байгаа юм байна. Нэг ийм зүйл бас яригдлаа, дуулдлаа, сонсогдлоо. Бүх юмд л ер нь олон улсын валютын сан гэдэг юм орж ирж байгаа юм байна. 80% нь л өхөөс өөр илүү хүүхдийн мөнгө өгөх боломжгүй гэдэг зүйлийг бас давхар хэлж байгаа, ярьж байгаа гэсэн нэг ийм зүйлүүд бас яригдаж байна. Бас олон улсын валютын сан. За, өнөөдөр хэд хэдэн мэдээлэл бас нийгэмд нэлээд одоо юу гэдэг сенсацтай гэж хэлж болохоор захим сайтуудад дээр бичигдсэн байна. Монгол улсын их хурлын гишүүн, их хурлынхаа гишүүнийг зодож хэвтэрт оруулсан тухай асуудал дөнгөж түрүүхэн бас нэг 20 минутын өмнө мэдээллийн захим сайтуудаар шуугаад эхэлж байна. За, энэ асуудалтай холбоотойгоор эрхвч нам тодорхой тайлбар мэдээлэл нийтэд өгөөгүй байна. За, хот дүүргийн удирдлагуудыг тойрсон асуудал ерөнхийдөө нэлээд идэвхжиж байна. Өмнөх одоо хотын удирдлагууд буюу хотын мэр асан Батүл талбайд гарлаа. Одоогийн хот дүүргийн удирдлагуудын үйл ажиллагаа бодлого төлөвлөлтөнд нь шүүмжилттэй хандаж эсэргүүцэл илэрхийлж байгаа иргэд олон нийтэд нэгдэн тэмцэж байгаагаа мэдэгдэж эхэлж байна. За, эмч сувилагчдын төлөөллийг өнөөдөр Монгол Улсын ерөнхий сайд албан ёсоор хүлээж авч уулзсан. Эмч сувилагчдын сувилагчдын цалин бол бүр тодорхой үе шаттайгаар нэмэх чиглэл дээр Монгол Улсын засгийн газар бодлого гаргаж ажиллана гэдэг асуудлыг хэлжлээ. Эхний ээлжинд 7-оос 49% гэсэн ийм хувь дээр бол тохиролцоонд хүрээд гарч байгаа шиг байна. За, өнөөдөр бас нэг асуудал яригдж байгаа нь ерөнхийдөө энэ сүүлийн үед одоо бараг 10 жилийн хугацаанд уламжлалсан юм да. Маргааш нөгөө бүх нийтээрээ нөгөө мод тарих үндэсний өдөр гэдэг ийм өдөр баталчихсан хөтөлбөртөө. Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилгадор явдаг энэ өдрийн хүрээнд бас ноцтой гэж хэлж болохоор хэд хэдэн асуудал яригдж байна. Маш хурдсан ийм мод ургамлыг уул тайгаас нь сугалж авчирж ин Улаанбаатар хотод оршуулж ин нутагшуулах нэртэй оршуулж ин гэдэг ийм асуудал төр ч бас өнөөдөр бас хэд хэдэн чухал гэж хэлж болохоор шийдвэрүүд яригдж байна. За, Апу компани Богдхааны ордон музей түүний эзэмшил газар дээр баар байгуулахаар зэхэж дайрах эхэллээ гэсэн асуудал дээр бас мэдээллийн захим сайтууд нэлээд шүүмжилттэй хандаж мэдээ материалуудыг сэрүүлсэн байна лээ. За, сошиалд бол хэд хэдэн сонирхолтой асуудлууд яригдж байна лээ. За, тэр болгоныг бас тодорхойгүй учраас үзэгч та бүхэнд дуулгаад өгөхгүй. За, Монгол Улсын хөдөлмөрийн баатар Японы мэрэгжлийн сумын 68 дахь Якузуна Асаширо давагдорчтой холбоотой асуудал яригдж байна лээ. За, ер нь одоо олонний анхаарлыг татсан хэд хэдэн сэдв байна. Батлагдаагүй, нотлогдоогүй зүйлийг одоо бас үзэгч та бүхэнд хэлж мэдээлэх тийм эрх үүрэг бидэнд байхгүй байна. За, аль болох товч бай, тодорхой бай. Монгол комментэд хаягдсан загтлуудыг төрхөөтэй уншия гэсэн. За, ийм л бодол зорилготой байна даа. За, тэгвэл өөрөөгөө хэлчихье. Өөрөөгөө хэлчихье. Наа чи юу болоод байна хөө? Орж ийн. Орж ийн үү? За. Зөөрөө болч та. Монгол комментэд нэгдэцгээе. За, ер нь л нэг энэ 7 хоног чинь адал явдал асуудал проблем л өндөртөл байна та. За, өнөөдөр нарангийн гудамжнаас орбитын гудамж хүртэл авцамын ажил дууссан мэдээллийг олон онцолсон байна лээ. Нийслэл Улаанбаатар хотын хэмжээнд өрнөж байгаа бүтээн байгуулалтын ажил тэр дундаа зам гүүрийн бүтээн байгуулалтын ажил бол их эд идэвхжчихсэн явж байгаа гэж байна. За, энэ мэдээллийг өнөөдөр олон онцлохдоо нарангийн гудамжнаас орбитын гудамж хүртэл 147 км автозамын барилгын ажлын явц 90% гүйцэтгэлтэй өнөөдрийн байдлаар 1.3 км автозамын ажил бүрэн дууслаа. Харин үлдсэн 170 м замын хашлах, суйрлуулах, газар шороо ус зайлуулах хоолойны ажлуудыг хийж байна. Автозамын зорчих хэсгийн өргөн 7 м, хоёр талаараа 1.5 м өргөн явган хүний замтай иж бүрэн гэрэлтүүлэгтэй байхаар төлөвлөгдсөн. Энэ зам бол ойролцоогоор нэг хэд хоногийн дараа ихэд ашиглалтанд орно гэсэн ийм мэдээллийг бас өнөөдөр оллоо цэг мэн онцоллоо. За, үүнтэй холбоотойгоор бас өнөөдөр нэг мэдээлэл олонний анхаарлын төвд орж ирж яригдсан. Энэ зам гүүр бүтээн байгуулалтын ажилд эд идэвхжээд эхэлсэн өнгөрөх өдөр Монгол коммент нэвтрүүлгээр хүндсэн.
өдрийн 50,000 төгрөгөөр ажилуулах зам гүүрийн ажлын зар хаанаас гарав гэдгийг мэдээмэнийхэн нэрэн сурвалжилсан бай. Хот дүүргийн удирдлагуудаас тодруулж зам гүүрийн ажлын өдрийн хөлс за манад бол одоо хамгийн үндэсний хэмжээнд бүтээн байгуулалтын ажил хийж байгаа засаг хоорондын гэрээ хэлцээр те за хамгийн өндөр өртөгтөөгөр ажилтан авч ажиллаж байгаа зам гүүрийн компани бол хамгийн дээд нь 30-35,000 төгрөгийг өгч байгаа гэсэн ийм тайлбар мэдээллийг өгсөн бай. Одоогоор болвол 50,000 төгрөгийн цалинтай ажилтан авна гэсэн ийм зам гүүрийн барилга байгууламж Монгол улсад нэг ширхэгч алгаа гэдгийг бас эрен сурвалжлаад нийтэд танилцуулсан байж байна. За энийг яагаад ярьж байгаа энэ ямар ач холбогдолтой бэ гэдэг зүйлийг үзэгчд маань гайхчихж магадгүй. Би хэлээд байгаа. Сүүлийн үед санаатаа мэдэхгүй, санамсаргүй мэдэхгүй иймэрхүү байдлаар Монголын залуучуудыг харлуулсан. Монголын хөдөлмөрийн зах зээл рүү их тийм бүдүүлгэр халтсан. Магадгүй одоо гадна дотны захиалгатай байж болохоор ийм мессеж мэдээллүүд яваад байна. Монголын залуучуудыг тэр дундаа ирчүүдийг их муухай доош нь хийсэн ийм бүдүүлэг гэж хэлж байгаа үйлдэл дээр энэ мэдээмэнийх нь би бол одоо баярлаа сууж. Яваад юмны эцсийн цэгийг хатгахчих. Үнэхээр 50,000 төгрөгийн өдрийн цалинтай, өдрийн 50,000 төгрөгийн цалинтай уруу хоолтой гэж байгаа шүү. Ирж очих унааны мөнгө нь тусдаа гэж. Ийм цалинтай ажилтаа авъя гэдэг ингээд зам гүүрийн бүтээн байгуулалтанд ажилтаа авъя гэд зар тавьсан чинь монголчууд ирэхгүй байна. Монголын залуучууд ийм залхуу болчихжээ. Ажил хий гэж хүсэж боддог нь бүгд солонгос явчихжээ гэдэг байдлаар асуудал нийгэмд таргалсан юм. Тэгээд энэ мэдээлэл ингээд одоо мэдээмэн сурвалжлаад нийтэд хүргэчлээ. Асуудал ийм зүйл байхгүй юм байна. Монголын залуучууд 30,000 төгрөгийн цалинтай өдрийн 30,000 төгрөгийн цалинтай байхад бол уралдаад орж байгаа гэсэн ийм мэдээллийг энэ одоо яг энэ зам гүүрийн бүтээн байгуулалт эрхэлж байгаа компани яг ингээ баримттай хэлсэн байл. Энэ бол Хятадын ардын армийн 22 дугаар анги гэж. Нөгөө нийслэл Улаанбаатар хотод өрнөж байгаа гол бүтээн байгуулалт болсон замын цагдаагийн гүүрэн замын бүтээн байгуулалтыг хийж байгаа энэ компани одоо өнөөдөртөө Монголд бол хамгийн өндөр цалин өгж байгаа компани юм байна. Тэр битэн ингэж худлаа хөөс үсгэж нийгмийг талцуулаа. Бидний ийм нөхцөл байдал энэ үндэмж чинь дэлхийд өөрөө өөрсдийгөө доош нь хийж байгаа хандлага юм аа. Ямар санаа зорилготойг нь мэдгүйч ийм зорилттой зохион байгуулалттай үйл явдлууд чинь тасрахгүй үргэлжилж байна. Дөнгөж энэ мэдээлэлд яраас Оросын холбооны улсын хөрөнгө оруулалттай компани Монголд орж ирсэн. Сарын сая 500,000 төгрөгийн цалинтай ажилд монгол залуучуудыг зуучлах гэсэн ирж бүртгүүлж байгаа анкет бүртгүүлж байгаа залуу алга гэдэг монголчууд алгаа гэдэг ийм мессеж мэдээллийг нийгэм таргаад эхэлсэн байна. Яг энэний араас. За болвол одоо тийм зүйл байна уу гэдгийг бас сурвалжлаад нийтэд үзүүлчих байлгүй. Сая 500,000 төгрөгийн цалинтай ажилтаа бол одоо баг монголчууд бүгд хийнэ. Бид нь үхрээрээ дуудалцаж нэгнийгээ одоо юу гэдгийг те залхуу архичингаараа ингэж самарж байгаа хооронд дэлхий биднийг үнэлэмж унаж байна. Энд ингэ байж штэ. Зам гүүрийн ажлын өдрийн хөлс 30-35,000 төгрөг байна гэдэг. Өдрийн 50,000 төгрөгөөр цалинжуул 2 хоол, 3 хөнгөн цай, оройтвол унааны мөнгө өгөх нөхцөлтэй зам гүүрийн ажил туслах ажилтан олдохгүй байх зар бүхий мэдээлэл сошиалд идэвхтэй явсан. Өөрөөр хэлбэл Монголын залуус өдрийн 50,000 төгрөгийн цалин голоод ажилд орох хүн олдохгүй байгаа гэх мэт утгатай мессеж нийгэмд тараасан. Ил мэдээлэл бодит эсхийг хэд хэдэн газруудаас тодруулахад тийм зүйл байхгүй. Тэгээ нэг гол асуудал нь ийм юм байгаа байхгүй юу? Одоо юу гэмээр юм бэ те? Одоо бид нар тэгээд яг үнийг хэлгээд ийм зүйл ярьж гин гэдэг чинь өрөвдөлтөл юм шүү дээ. 30,000 төгрөг байхгүй юу? 30,000 төгрөгийн цалин одоо өдрийн 30,000 төгрөгийн цалин буюу сарын 900,000 төгрөгийн цалин амрахгүй ажиллахад 900,000 төгрөгийн цалинг монголчууд Монголын залуучууд болно окей болж штэ гэдэг ингээд ажиллаж байгаа. Бид нар өнөөдөр өдрийн 30,000 төгрөг өгж байгаа өгөхгүй байгаа гэдэг хэрүүлийг хийж яхад энэ бол Солонгосын зүгээр 10,000 15,000 вон баггүй юу? Бидний нөгөө нэг 50,000 төгрөгийн цалинтай ажил хийх гэсэн чинь хүн олдохгүй байна гэдэг худлаа тэр тэнгэрийн юм шиг их мөнгө амлчаад байгаа мөнгө чинь зүгээр Солонгост бол 20,000 вон штэ. Тэгээд тийшээ явж байгаа залуучуудыг чинь нөгөө талд нь буруутгахаар хандлага арга алга штэ. Өөрөө өөрсдийгөө ингэж доош нь хийн, ингэж үнэлнэ. Ийм мэдээллийг бас өнөөдөр мэдээмэн цэг хатгсан байна лээ. За сошиалд өрнөд байгаа мэдээллүүдээс би бас залууч.com материалыг онцлоё. Ерөнхийлөгчийн зарлагын дагуу маргааш бүх нийтээр мод тарих гэж байгаа. За мод тарих үндэсний өдөр зарлах тухай Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлаг 2010 оны 4-р сарын 14-ний өдөр гарсан байдаг. Зарлаг дурдсанаар жил бүрийн 5-аас 10-р сарын 2 дахь 7 хоногийн Бямб гаригийг бүх нийтээр мод тарих үндэсний өдөр болгож зарласан бөгөөд энэ өдөр маргааш буюу 2018 оны 5-р сарын 12-ны өдөр тохиож байгаа. Энэ зарлаг гарснаас хойш 10-аас 17-ны хооронд 16 удаагийн бүх нийтээр мод тарих өдрийг зохион байгуулсан. Нийт 1,270 гаруй мянган иргэн 68.9 мянган аж ахуй нэгж байгууллагууд оролцож 10.5 сая модыг тарилаа гэж.
Улаанбаатар хотод сүүлийн 7 жилийн хугацаанд 10 сая 500 мянган ширхэг мод баригдсан. 10 сая модтой хотод амьдарч байгаа бид нар. Хаана байна нөгөө 10 сая мод? Нийслэлийн нэг иргэнд 10 мод оногдоод байгаа байхгүй. Сая 500 мянган хүнтэй хотод 10 сая 500 мянган мод байж шин. За энэ юу гэдгийг зарлиг, санаачлаг жил болгон уламжлуулж байгаа арга хэмжээг би огт үгүйсгэж ингэж буруутгах гэж байгаа юм байхгүй. 10 сая мод тарьсны чинь ч одоо юу гэдгийг худлаа үнэн гэдэг юм ярихгүй. Тарьсан л байх. Гол нь яагаад энэ тарьсан мод ургуулдаггүй гэдэг гайхалтай байхгүй. Одоо ийм асуудал яригдаад эхэлсэн энэ жилээс авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ нь юу юм бэ гэхээр энэ. Тариад байхад ургадгүй бол чамайг тэгвэл ургацсан мод авчраа суулгаад ээл та гэдэг ийм технологи руу орлоо шүү дээ. Тужийн нарсыг огтлоо зүгөө дууслаа. Тужийн нарснаас өгч байгаа. Тужийн нарснаас өгч байгаа юм. Энэ Сэлэнгээс Улаанбаатар хүрэх замд ийм мод очсон машинууд бол маш олноор таарж байна. Өөр ингээд цуваагаар явж байна. Нарс угаалсан, нарс очсон. Гэхдээ тужийн нарсыг чинь дуусгаад яаж ургуулах гэж бид нэр алигаа алдаж хэлээд байна. Тэгээ энд би нэг юм ойлгохгүй юм. Чи хардаа хүүж байна. Одоо юу гэмээр юм? Ууланд 10 мод байлаа. Ууланд 10 мод байлаа тийм үү? Ууланд байсан 10 модноос 5-ыг суулж авчираад хотод суулгалаа. За тэр ургах мөхийн би ярихгүй шүү дээ. Тэгээд шинээр жишээ нь хідэн мод бий болчихж байгаа. Зүр энгийн логикоор ингэ бодъё л доо. Ууланд байсан 10 модны 5-ыг авчираа хотод суулгачих. Шинээр хідэн мод суулгаваа. Тэгвэл тэг ийм нэг явцгүй юм аа одоо болио л д. Одоо эн чи яаж ирэхээр жил болгон та нар мод тарьж байгаа нэртэй баахан хүн амтны хүч хөдөлмөр, баахан хүн амтны хөрөнгө мөнгө зарах юм ааврхий. Урахгүй юм биш тэр чин гэхэр зэрэг тэгвэл ургацсан мод авчираад ингэ суулгая. Энэ бол арай л муухай бүдүүлэг юм аа. Одоо эний чин тэгэл нэг баахан мэрэгжлийн улсууд гарч ирээд навсаатал зүвтгэх юм. Бараг ингэж ярьсан мань мэтийн ам нундуур алгачих юм шүү дээ. Юу ч мэдэхгүй та нар ойжуулах гэж юу гэдгийг мэдэхгүй. Энэ салбар жаахан юм судалж ээж чалж чинь тэр. Би одоо ингэж бол олон хүнээр загнууллаа л. Facebook дээр сошиалд одоо нэг иймэрхүү постыг эсэргүүцээд нэг юм 5 гэлчээр ингээд баг мэрэгжлийн гэж хэлэгдэж байгаа улсууд мараа бариад идэх юм. Тэгээд нэг ийм сони юм ярьдаг болчихлоо шүү дээ. Юу гэдгээр ганц зүйлийг халахвчилж байгаа. Болохгүй юм шүү найзуудаа ингэж болохгүй юм шүү гэхээр үгүй энэ Монголын ойч угаасаа сэргэгжүүлэхээс өөр аргагүй болсон. Үгүй чи шатаад, дуусаад, хулгаалаад, хулгай мод бэлтгэдэг нөхдүүд чинь бүр сүлжээд тэртээ тэргүй хүссэн хүсээргүй баг хөгшин хүний толгойш хултал сэргэгжүүлнэ шүү дээ. Монголын нийт ойн сангийн 80 гаруй хувь нь дуусчаад байна шүү дээ. Дааш үлдсэн тэр 20% нь бүр амар өтгөрөөд юм. Ийм тарих угаалтаар ажил хийж байгаа юм. Тэгээд одоо зөвл гиндэ зөвл гэж юм. За бас нэг эргэлзээтэй мэдээлэл энэ яваад ирсэн. Зинда цэгмэн дээр. Энэ сүүлийн үед энэ Монгол Улсын ерөнхий сайд нөгөө баруун аймагуудад ажиллах үеэр Баянгор аймагт Төвийн аймагуд шүү дээ. Тэ Төвийн мөсөд ажиллах үеэр тийм Баянгор ар гэрийнх нь юу аав ээж нь автослоор өөд болчихсон эгчдүү 9 хүүхдэд 2 өрөө байрны түлхүүр гардуулчихсан юм аа. Тэгээд энэ дээр баахан хоёр талцсан улс төр боллоо л зодолт. Тэг би бас бодоол байгаа бид нар чи ямар муухай жудаггүй болчихсон. Яасан ч муухай туйлбаргүй давтаргүй болчихсон. Яг үнийхэд хэлэхэд энэ хүүхдүүдэд байрыг хэн өгсөн тийм чухал юм. Эсвэл энэ үнчин үлдсэн 9 хүүхд байртай болсон чухал юм. Яагаад ийм мэтийн нэг жижигхэн элементар нэмийг бид нар зүгээр одоо баярлдаггүй болвол зүгээр өнгөрөөч болдгоо юм. Нэг нэгнийхээ дандаа л хазаасан газар нь түлхэж гэдэл ингээл дагаа явж идэг юм. Одоо нэг тэрийг ингээд нэг PR-ийн бүтэн баг гэд нэрлэлсэн. Одоо ойлгомжтой л ерөөсөө л нэг манай 1 2 3 дугаар хүмүүсийн л иргэнд нэг ийм юм байдаг нэг ийм тогтолцоо болчихсон. Тэгээ зинда юм энэ эргэлзээг тайлсан билээ л. Юу болсон юм? Энэ. Ерөнхий сайд хөрсөх Баянгор аймагт ажиллах үеэр аав ээжээс өнчирсэн 1 гэр бүлийн 9 хүүхдэд 2 өрөө байрны төлхөөр гардуулсан. Олон ч хүн энэ үйл явдлыг талархан хүлээн авч байгаа. Гэтэл энэ мэдээлэл октын зургийг захин орчинд нийтлэж аймгийн удирдлагууд шийдвэрийг нь гаргасан байхад ерөнхий сайд хөрсөх төлхөөрийг нь гардуулж шоудлаа гэж мушгин гуйлж ирсэн.
За манайханд хитрхи тууширдаг сургаар хууларч муулдаг эсвэл учир зүггүй магтдаг зам байдаг. Октын аав ээж автослоор хорвоогийн мөнгөсийг үдсэн, ерөнхий сайд октод орон сууцны түлхүүр гардуулсан болон харьцуулсан зургийг тухайн бодит тайлбараар Баян-Онгор аймгийн засаг даргын тамгын газрын дарга Дашцэрэн захим хуудасаараа дамжуулан хэлсэн гэж. Орон нутгийн удирдлагаас засгийн газарт хүсэлт болгосны дагуу орон сууцны төлбөрийн үлдэгдэл 21 сая төгрөгийг засгийн газраас мөн Баян-Онгор аймагт тулгамдсан асуудлаа шийдвэрлэхэд зориулж 110 сая төгрөгийг өгсөө. Ерөнхий сайдын дэмжлэгээр октыг орон сууцтай болгох асуудлыг шийдвэрлсэн юм а. Орон сууцны нийт төртөг 24 сая төгрөг бөгөөд 3 сая төгрөгийг аймгийн засаг даргын нөөцөөс гаргасан, харин барилгын гүйцэтгэгч компаниас мөнгө аваагүй. Андуурсан зураг нь Тус аймгийн хөгжим драмын театрын дуучин Бат Цэцэг тайлан тоглолтынхоо үеэр Өнчин октод гарын бэлдэг гардуулсны дараах үеийн зураг. Энэ зүгээр л одоо аймгийн хөгжим драмын театрын дуучин тоглолтоо хийгээл тоглолтынхоо үеэр энэ үнчин үлдсэн хүүхдүүдэд гарын бэлгэл гардуулсан юм байна. Тэгсэн чинь аймгийн удирдлагууд өмнө нь энэ хоёр өрөө байрны төлхүүрийг гардуулсан байсан чинь ерөнхий сайд дахиж очиод авахгүй явуулчихлаа гэдэг ийм яриад. Тэгээд энэ байр нь 24 сая төгрөгийн өртөгтэй байр. Аймгийн тамгын газар 3 саяыг гаргаад ерөнхий сайд 21 сая төгрөгийн шийдвэрлэж өгсөн юм. За ингээд одоо асуудал ингээд шийдэгдэжээ. За гэтэл яадгүйхээр нэг амар хөгийн юм нь яадгүйхээр улс төрт хүүхд ашигладаг болчихсон. Одоо юу гэдэг нэг харлуулж болно, гүтгэж болно. Угаасаа манад энэ нэг PR-ийн хар технологич нь бүр утгаалтсан юм байхгүй юу? Хүүхд ашиглана гэдэг хөгийн л чинь. Том их чинь түлхүүр аваад өгсөн ярилцлага сошиалд явж исэн. Өмнө нь байрны түлхүүр авсан хүүхд бол дараа нь тэгж баярлаж уйлах шалтгаан байсан уу гэд зүгээр л бодъё л та. Ийм л зүйл болж. Одоо бид нар бас нэг юм сошиалд энэ нэг асуудал дээр хоёр талдаа зодтолтоод байх шаардлага алга байна. Ерөөсөө л үнэн төвхтэй болсон юм шүү дээ. Юм хийж болдгоо, хийлж болдгоо, хийхгүй ээж болдгоо нэг юм сонир нөхцөл байдал. За би энэ дээр одоо үнэндээ засгийн тэргүүнд тасархай та бол айн том асуудал шийдчихэж гэж долоож байгаа юм байхгүй. Хинэн ч байсан энэ баггүй юу? Хинэн ч байсан энэ хүүхдүүд байртай болсон чухал юм уу? Хин өгсөн чухал юм уу гэдгийг л эхний ээлжинд ялгаж салгадаг л баймар байна л да бид нар. За энэ мэдээлэл зэндаа мен дээр байна лээ. За АТГ-ийн сайт өнөөдөр нэг ноцтой материалыг тавьсан юм. Улсын хурлын гишүүн Н.Номтойбаяр, улсын хурлын гишүүн Ж.Мөнхбатыг хэвтэрт ортол зоджээ гэд 2018 оны 5 дугаар сарын 11-ний өдрийн 17 цаг 31 минутад оруулсан мэдээлэл. Одоогоос 30 минутын өмнө гэсэн үг. Улсын хурлын гишүүн Н.Номтойбаяр тохоо залган суудаг ангийн гишүүн Ж.Мөнхбатыг хүн харах эцгүй бол зодсон тухай баттай их сурвалжаас бидэнд мэдээллээ. Нам нэгт залуу гишүүд юунаас болж ийхүү нэг зодсон тухай бид цаашдаа мэдээлэх болно. Ямар ч тач улсын хурлын гишүүн Мөнхбатын нүүр нийлэнхүүдэд хардаж биеийн байдал хүндөвдөр байгаа энэ үед зодсон хэргийн эзэн Н.Номтойбаяр нэг ч удаа биеийг нь асуухгүй эрхчлөөтэй явж байна. Энэ парламентаас зүсэн зүйлийн хэрэг гарах болтой өмнөх дуйлаанд асуудлуудаа дарж намжиг байх дараас нь ийхүү залуу гишүүдийн зодооны асуудал нэлээд том дуйлаанд нэгдэлээ гэж. За ингээд их хурлын гишүүд хоорондоо үзэж эхэлж байна. Нэг намын, нэг бүлгийн барагчл нэг фракцийн нөхдүүд. Одоо манайхан бодож иж магадгүй л эд яах бидэнд ямар хамаа үед ингээл зарим нь. Хамаатай байхгүй юу? Хуулинд заасан байт юм л та. Монгол улсын их хурлын гишүүд ард иргэдэд үлгэр дуурайл болох тийм үүрэгтэй байхгүй юу? Их хурлын гишүүдээс одоо үзэгчд маань за ялангуяа энэ өсвөр насны хүүхдүүд бол одоо ямар хөө үлгэр дуурайл авж байгаа бол гэж боддог юм бэ? Мэдхгүй энэ парламент бол үнэндээ л илгэлж штэ. Үнэхээр л ард түмнийг доромжилж байна да. Одоо энэ нөхдүүдийн зодоонд би тэр нь буруу тэр нь зөв гэдэг дүгнэлт өгөхгүй л хуулийн байгууллага мэдээж л асуудлыг шалгаж байгаа байлгүй. Яасан хийснийг энэ удахгүй гаргаал танилцуулах биз. Ноцтой нэг юм асуудал болсныг л АТГ-ийн сайт нийтэд хүргэлээ. Яг 30 минутын өмнө л орж ирж исэн мэдээлэл байна дээ. За Арслан цэгийн сайт өнөөдөр нэг асуудал хүндсэн. Үнэт үзмрүүдийг хамгаалах үүргийг хийн хүлээх вэ гэдэг гарчтай материал байна. Баялаг түүхтэй ард түмэн түүгээрээ бахархаж мөнгөлөө үлдээж хойч үедээ одоо хүүхд багчуудаа өвлүүлэн үлдээхтэй ёстой. За гэтэл яасан гэхээр сүүлийн үед энэ түүх соёлын үнэт үзмрүүдийг хамгаалах музей, хамгаалах технологи гэж юм байхгүй болчихлоо гинэ. Одоо яаж юм гэсэн чинь манай улсын хувьд энэ стандарт нийцсэн музей байдгүй. Монголын театрын музейг зорьсон. Тус музей 1991 онд анх байгуулагдсан. 27 дахь жилдээ үйл ажиллагаа явуулдаг. Монголын театр урлагийн түүхийг гэрчлэг, уран зураг, хувцас хэрэглэл, гэрэл зураг, тайсны загвар, жүжигийн гар бичмлүүд гээд түүх болон хадгалагддаг. Энэ музей үзмрийн 5 танхимтай харин байрны зориултыг биш. Байрны асуудлаас олж музейн үзмрийн зөвхөн 30% нь үзэгсдэд хүрдэг.
Үүний улмаас үзмрүүд өнгө алдах хэвдэх аюултай ийм нөхцөл байдалд байдаг гэдэг. Ер нь энэ музейн үзмрүүд, энэ музейн сан хөмөрхийг хадгалах, хамгаалах гэдэг юм бүр сүрлээ. Монголын музей нийт үзмрийнхаа 30%-ийг ард иргэдэд дийлгэж харуулах ийм чадaltaй байдаг юм байна. Үлдснийг ингээд хураагаад тэгээ тоосноос хамгаалаад гялгар утаар бүтээдэг гэж байна. Одоо орчин цагт бараг аргалаа гялгар утаар бүтээдэг айл байхгүй болсон. Монгол түүх соёлынхоо, оюуныхаа үнэт өвийг гялгар цаасаар бүтээгээ байж байгаа. Энэ биш тоосноос хамгаалж гялгар үтээр бүтээдэг болсон. Уран зургийн галерейд хадгалагдж байгаа. Зураг гэдэг хадгалтын онцгой нөхцөл шаарддаг. Жил өнгөрөх тусам өнгийг шинэ хэвээр нь байлгаж арчлах ёстой. Будг нь хуурч арилгахаас хамгаалж чадлах шаардлагатай. Тийч бас л зориултын өрөөгөө тулд стандартгүй нөхцөлд хадгалагч байгаа тухайга галерей менежер ярьж байна. За энийг би ярьлаа. Энийг яагаад ярьж байгаа юм? Бидэнд юу байхгүй нөхөр зэрэг зориултын музей байхгүй болсон юм байна. Музей барьж байгуулах газар отгоо байсан юм байна. Гэтэл одоо яасан гэхээр нийслэлийн өнгөтэй өдтөө бүх гайгүй гэсэн ашигтай байрлал болгоныг энэ авилгач далбан тушаалтнууд завчиж авч идчихэд одоо нэг багахан хэмжээнд нэг өөрийн гэсэн жаахан эзэмшил газартаа үлдсэн газар нь юу ээж болох вэ гэхээр музейнүүд байгаа. Музейнүүд руугаа дараад ороод гэлцсэн. Би албаар саяны мэдээллийг үзүүлж байгаа. Монголын музей энэ олон зуун жилийн турш хадгалагдж байгаа соёлын үнэт өвөө хадгалж хамгаалах газаргүй байр савгүй зориултын байгууламжгүй боллоо. Байгаагаа өөдөн татах тухай, байхгүйг байгуулах тухай ингээд нэг хэсэг нь ярьж хагаад нөгөө хэсэг нь байгааг байхгүй болох гээд зүтгэж байгаа. Ахбуу компани Монголын түүх рүү буу шагаалаа гэдэг гарчигтай мэдээ мэний материал байж байгаа. Энэ. Богд жавзан дам хотгтын ногоон ордонд байрлах музейн зогсолбор 100 жилийн нүүр үзэж байгаа түүхийн үлгий болсон энэ ордны дэргэдүүр ширүүхэн халахад өнгөрөх зүрхт нь баг байдаг. Гэтэл өнөөдөр богдын музей хамгаалтын бүсэд машин техник орж газрыг нь ухаж Ахбуу компани гэсэн лого бүхий чингэлэг болгосон. Түүхэн дурсгал барилга музейн дэргэд ямар учраас Ахбуу инхүү газар ухаж чингэлэг болох болсныг тодруулахад ерөөсөө тодорхойлолтод товчхон. Яасан гэсэн чинь энэ хамгийн ашигтай байрлал. Энэ. Одоо богдааны ордон музей гэдэг юм байхгүй болчихсон. Ингээ газрын чөлөөлж аваад энэ Монгол Улсын засгийн газрын тогтоолт. Яах ч гэсэн чинь гол нь юу болж ирэх гэсэн чинь нэг гайтай юм одоо буруутчих. Оросын улбооны улсад хөлөмгийн дэлхийн аврах шалгаруулах тэмцээн болох гэж байгаа нь одоо энэ музей байхгүй болох гол үндсэн шалтгаан гинэ. Яасан гэсэн чинь хөлөмгийн дэлхийн аврах болж байгаа. Хөлөмгийг залуучуудын задгаа хасард үздэг. Тэгээ одоо нөгөө ПМ унгаа ингээд яг ингээд эрхчлөөтэй үздэг. Тэгээд энэ юугээ дэлхийн хөлөмгийн аврагыг Монголынхоо залуучуудад яг ингээд тэр орчинд нь байгаа юм шиг үзүүлэхийн тулд одоо тийм асар паб байгуулахаас өөр арга байхгүй гэдэг ийм тайлбарыг Ахбуугийн мэрэгчлэнүүд өгсөн. Тэгээд ингээд Монголын залуучуудынхаа баяр тухайг бодоод гайгүй газар хайсан чинь ерөөсө богдааны энэ ордон музей байна өөр газар алгаа гэж. Одоо явж яаж ийм үхэр зэрэг энэ бидний 100 жилийн түүхтэй энэ байгууламж ингэж нэг компани юу гэдэг эрх мэдлийн дор талхагдаж байгаа. Энийний гол буруут нь юу гэхээр манай хойд хөршд болох гэж байгаа дэлхийн хөлбөмбөгийн аврах шалгаруулах тэмцээн гинэ. Тэг ингэж болох юм уу? Дандаа бүх хууль бос үйл ажиллагаанд ард иргэдийн нэр барьж шít. Маш олон залуучууд манай байгууллагад хүсэлт өгсөн. Ахбуугийнхаа та нарын дэлхийн хөлбөмбөгийн аврагаар задгаа асраас ажилуулаач гэдэг хүсэлтийг өгсөн. Бид олон нийтийнхаа залуучуудынхаа одоо юу гэдэг санал шаардлагыг л биелүүлж штэ гинэ. Гэхдээ залуучууд энэ музейг л буулгах гэсэн байв гэж. Тэг би юу гэж хэлэх гээд байна гэхээр зэрэг хэрээс хэтэрсэн шунал гээч юм чинь юунд хүрэгдэг юм бэ гэдгийг л асуумаар байгаа байхгүй. Одоо Ахбуу бол боллоо штэ яг үннийг хэлэхэд. Хэдэн жил монголчуудын зовлон зүдгүүр те нус нулимс архинаас үүдэлтэй гарч байгаа бүх зүйлээр ашиг олвоо. Та нар нийгмийн өмнө ямар хариуцлага хүлээвэ? Нийгэмд сайн сайхан юу бүтээвэ? Одоо бол энийг асуух цаг болсон шүү дээ. Сургууль, цэцэрлэг, одоо юу гэдэг нийслэл байж болох бүх газрууд яг энэ мэтээр ингэж дуусаад одоо үлдэж байгаа нэг хэдэн музей иргэн тойрондох газрууд болж байгаа. Ийм ухаалж удаггүй л болчтой бид нар. За сэтгэлээсээ явуул ёо. За. 30 минут өнгөрсөн байна. Ирэх хөрөгчд ард түмнээ ядуу байлгах зорилготой учраас баг сайлан өгч арх ихээр үйлдвэрлэж зориудаар дампуу байдал үүсгэж байна л гэсэн байна.
За Баянгор аймгийн Түргэний эмчийн буруугаас болоод игч маань бурхан болчлоо. 20 цагийн үед түргэн дуудаад үзүүлэхэд худлаа ухаан алдсан байна гэж онш тавиад хайчааж явсан. Дараа нь би ахаад түргэн дуудахад давтан дуулаханд ирэхгүй гэж хэлээд би орлогчийн утсыг нь аваад ярьж хэлээд ирэхгүй болохоор нь би игчийнхээ даралтыг үзэхэд 3 далтай байсан. Болохоор ахаа түргэн рүү залгаад арай чамаа 22-50 минутын үед түргэн дээр очиход 20 минут болоод өнгөрсөө. Ийм хариуцлагагүй үйлдэлийн дасан зогсоомор байна л гэсэн байна. За эдгээр зүйлсээ бас баримт нотлоготой одоо тэр чинь бүртгэл юмнууд байдаг байлгүй тэрүүгээр нь бас явуулаарай. Угаасаа манай Баянгор аймгийн хүн эмнэлгийнхэн ямар ч хариуцлагагүй эмчнэр нь бүгд хувийн эмнэлэгтээ ажилдаг муу хүмүүсээ түргэний эмчтэн даралтны аппарат худалдаж ав гэд загнасан штэ түргэн дуутахаар гэсэн байна. За Номтойбаяр давраад байгаа. За ингээд бас хараал өрөөлтөгөө л ороод ирэх юм. 2017 оны өрхийн амжиргааны судалгаанд хамрагдаж амжаагүй байж байгаад 2018 оны 2 дугаар сарын 15-нд судалгаанд хамрагдсан юм одоо болтол бүртгэдэггүй байх юм ингэж уддаг юм уу л гэсэн байна. Дарга нар ард түмнийг доромжилж байна. Болооч сонсоход хүртэл муухай байна. За тэд юугаа булаацалж нохоо шиг хэрэлдээ юм болдоо л гэсэн байна. Улсын хурл өөр хийж идэгч уух хэрүүл зодон хийх гэсэн уваагүй хүмүүс л гардаг болж тэй л гэж байна. За манайхаа үүргээ мэдэхгүй эрхээ яриад байх юм аа. Манад үүрэг хэрэгтэй байна. Бямд дөрж даргаал гэсэн байна. 93 дахь сургуулийн 2 дугаар ангийн хүүхдүүдийг сонжин болдогт 30 мянган төгрөгөөр явна гинэ. Энийгээ бойлуулаач хоригложоод байхад чинь дээ гэсэн байна. 2 гишүүнийг холимог тулаан зодтолдуулмаар болж дай л гэсэн. Үүх түүхээ мэдхгүй хүн ой төөрсөн сарамгчин лугаа гэж бид түүхээ устгуулаад сууж байдаг байх шүү дээ л гэж байна. За Төв аймгийн Батцөмбөрийн жолооны курст суусан хүмүүс эд хөрөнгө мөнгө төгрөгөөр хохироод байна. Энийг шалгаад арга хэмжээ авч өгөөч. Холбогд байгууллагууд нь хилээд өгөөч. Засаг захиргаан хүлээж аваад эзэн бол чадахгүй байна. 10 сая төгрөг салхинд хийсч байна да. Хувь хүний хөдөлмөрийг үнэлж чадахгүй төр юм аа л гэсэн байна. Явган хүний гарцуулган дээр хурц хааруулагч тавих хэрэгтэй байна. Уламжлаад өгөөч. За би яг энэтэй холбоотой нэг мэдээлэл дуулах гэдэг. Энэ. За энэ хаана байдаг гарц вэ гэхэлэр зэрэг офицеруудын ордноос нөгөө доотлын нохоотой чулуун ууны нохоотой хөшөө хүртэлх зам байгаа юм. Тийм нөгөө сүнжин гарааны тийш явдаг шүү дээ. Энэ тэр офицеруудын тойрогоос нохоотой хөшөө явах хүртэлх тэр зам дээр ганцхан энэ л гарц үйд. Ганцхан энэ гарц. Өөр байхгүй л. Өөр гарц байхгүй. Энд нөгөө автобусны буудлыг харалтаа тий. Тий. Шинээр автобусны буудлыг тавьсан шүү дээ. Яг тэрний чинь хажууд байдаг ганцхан гарц байхгүй юу? Тэгээ энэгээр машинууд яадаг вөхлөр зэрэг нөгөө нэг амар ирж байгаа юм. Түгжрэл донд байж агаад эсвэл нөгөө түгжрэлгүй замаас орж ирж байгаа тээвэр ирслүүд чинь өстой галзуу солиот юм шиг явах. Явган хүний гарц байна гэж харж байгаа тээвэр ирсэл тэн журнд баг байдаг баха. Энд хурц харуулагч тавьчих. Хурц харуулагч байхгүй, замын тохиож байхгүй, гэрэл тохиож байхгүй. Яаж яагаад энэ чинь гарцны гарц явган хүний гарц гэсэн нэг тэмдэг байдаг шүү дээ. Тим тэмдэг байлаач тэрийг нь жолооч нар юу н хардаг болсон юм уу? Одоо энэ хажуу тал дээр баахан хороолууд байгаа шүү дээ. Нөгөө Петровсын колонк байдаг. Тийм. Одоо тэнгэр худалдааны төвгөд одоо тэр чинь зүүн аймагуудын явдаг худалдааны юу болчихсон. Багц апартментийн л яг тэр хэсэг үү тийм. Тэгээ энэ чинь баахан хороолол энэ талд нь ерөнхий боловсролын сургууль, эхтэй сургууль, тэгээд дээрэс нь цэцэрлэг энэ төр байж байгаа байхгүй замынх нь нөгөө тал. Тэгээ энэ замыг гарахын тулд одоо хүмүүс хичнээн удаа энэ чинь замын цагдаа дуудаж осол аваараа бүртгүүлэх хэрэгтэй юм бэ. Энэ замын цагдаагийн энэ чинь бас нэг жоохон анхаарал хандуулаад нэг хурц хааруулагч ч юм уу эсвэл гэрлэн төхөө тавьж өгөөч. Нэг худлаа камер ядаж тавиад өгч. Нэг камер аргалаараа жолооч нар ч бас нэг сандарч айдаг юм байл шүү дээ. Энэ бол яг нөгөө офицерын тойрог дээр түгжирж байгаа яг нэг уянаас алдуулж байгаа зурвс байхгүй юу наач. Амар орж ирдэг угаасаа яг. Тэгээд ер нь бол иймэрхүү хурц харуулагч тавьчих хэвээр газар одоо нэлээд тохиож байхгүй юм байна. Хурц харуулагч байхгүй юм тийм. За энд нэг юм тэмдэг харагдаж байна. Энэ явган хүний тэмдэглэгээ юм уу да тэр гарц гэсэн. Энийг чинь одоо машин хараад жолооч нар хараад гарцсан дээр зогсоод өгнө гэж байхгүй тий. Тэр цаана нэг автобусны буудлын гэсэн нэг тэмдэг баг шиг байна. Энэ бас маш их байр орон сууцтай маш их хүн амьдардаг хэсэг. Олон хүүхдийн замаар ганцхан гарцаараа л ээж амнаар зааж өгч бас гарцаар хараараа гэхэлэр ганцхан энэ л гарц байгаа. Тэгээ гарцсан дээр нь болохоор ингэж идэг. Гарцсан дээр нь ингэж дайрж хүн мөргөд идэг. За нэг шийдэж өгмөр байна. Шийдвэр гарах усууд нь харж байгаа байлгүй дээ. За бас өнөөдөр нийслэлд нэг асуудал үйл явдал яригдсан. Сөүдийг удамчинд байрлсан нөгөө баримлыг татчуунгаа хаглаа ицсэн байсан. Сэргээн засварлсан гэж байна.
Тэгээ баримтлыг энэ сарын 3-ны шөнө үл таних этгээдүүд танхаа сэтлэр эвдэж сүйтгэсэн байсан. Тэгвэл энэ баримтлыг дахин сэргээн засварласан. Энэ баримл болон 45 дугаар сургуулийн өмнө байршуулсан гэр бүлийн дүрс бүхий баримлуудыг нийслэлийн төсвийн хөрөнгөөр 20 сая төгрөгөөр бүтээсэн гэж. Тэгээ нийслэлийн төсөв гэж байдгуумаа. Би үзэгчдэд хэлээд байгаа шүү дээ. Улсын төсөвч гэж байхгүй. Энэ нийслэлийн төсөв гэдэг чинь нийслэлчүүдээ та бидний төлсөн татварын мөнгө байхгүй юу? Нийслэлийн төсөв гэдэг нийслэлийн татвар төлөгч иргэдийн төлсөн мөнгө юм аа. Тэгээ өөрөө өөрсдийнхөө хөрөнгө мөнгөөр босгож байгаа ийм үндэсний эрх ашигчтай юм чинь. Тэрнийхээ эсрэг ийм сонин муугар сэтгэлээр ханддаг. Одоо ингээд зүгээр л нэг ийм байжсэн юмыг сүйтгэхэд буцаагаад босгохын хооронд ч 20 сая төгрөг л татвар төлөгчтэй халааснаас гараа явлаа шүү дээ. 20 сая төгрөг хэрэгтэй хүндээ ямар их мөнгө байсан бэ гэдгийг та нар боддоо. Өвдцэн, зовдсон, өнөө маргаашгүй хагалгаа юм хүнд явах гэж байгаа гадагшаа төгшөө явахлцсан улсуудад 20 сая төгрөг гэдэг чинь нэг үрхэн айлын амьдрал байхгүй юу да. Ийм муухай бүдүүлэг. Тэгээ одоо яаж яах гэсэн чинь яагаад хотдоо ийм сонин хэврэг юу хийдэг юм бэ? Хөшөө хийдэг юм. Угаасаа анханасаа баг энийг хийсэн улсуудын буруу шүү дээ. Хүн татаад унгаахад хагараад унцдаг хөшөө гэж ямар юм байдгийг энэ. Гэхдээ бид нар хизээ ийм муухай сэтгэлгээнээсээ салах юм бэ? Би хэлээд байгаа шүү. Дэлхий дээр шаазан хөшөө байна. Энд чи ийш тийшээ явж үтсэн барьсан нөгөө гадагшаад төгшөө явж их галуу шууны мах идсэн улсууд нь хэлж ярих хэрэгтэй шүү дээ улсуудад. Японд ярих хэрэгтэй, энэ солонгосчууд байдаг залуучууд бас зураг хүргийг аваад явуулах хэрэгтэй шүү дээ. Юун ийм битгийг нэмгэн шилэн хөшөөнүүд хэдэн 10 20 жил байгаад болж шүү дээ. Тэрийг иргэд нь өөрөө юм шиг ингэж арчилж хамгаалаад халамжлаад тордоод өөдөн татаад явдаг. Манайхан болохоор ингэхийн юус их сонь. Чухал дээр байна л ямар ч байсан буцаага барьчих. Одоо битээ тэгэр гэж. За энэ нэг ийм мэдээлэл сүүлийн үед яваад байгаа юм. Сонирхолтой цэком дэр байгаа юм. Хятад иргэн би танаа газрыг худалдаж авсан. Та нарыг нүүхгүй бол ална гэж зал хийсэг чинь. Энэ яасан гэхээр гэрийнхэн гаднаас гал тавьж шатаахыг завдсан ийм үйлдэл яригдчих. Гэртээ унтаж байсан хүмүүсийг Монгол гэрийн хойноос 2 мотор гал өгөөд шатааж авахыг оролдоод тэгээд яагаад ийм юм болов гэж асуудал саяхнаас манай газрыг булаацалтаад байгаамаа. Тэр хужаа би танаа газрыг худалдаж авсаа. Та нарыг нүүхгүй бол ална гэж нэг хужаа учиргүй занал хийлж тэр хужаа сонгоо архин дүрхт үйл ажиллагаа явуулдаг бетон зурамгийн үйлдвэрийн эзэн хужаа юм аа. Та нар хурдан нү үгүй бол та нарыг газрын хөрслөө чинь тэгшнэ гэж том охиныг нь бас данаталсан гэж. Ингэж Монгол гэрийн гаднаас гал тавьжээ энэ хятадууд. Иждөө яах юм одоо? Одоо баахан нөгөө энэ нөгөө хужаа гэж дуудаад л үзээ ятсан улсууд. Энд яг үннийг хэлэхэд хятад ямар буруутай вэ? Яагаад та хүний амьдарч байгаа газрыг зардж байгаа юм бэ? Энэ газрын албад, эрх бүхий албан тушаалтнууд. Энэ хятад өөрийнхөө газрыг авах гэлгүй яадаг юм бэ? Худалдаад авсан газар дээр нь айл амьдраад байхаар авах гэлгүй яах юм бэ энэ? Ийм хөгийн хүнийхүү сэтгэлтэй нэг хятадын төрөвчин дотор амьдардаг энэ манай төрийн албаагчд бол болох хэрэгтэй шүү дээ одоо. Олон жил ингэлээ шүү дээ. Ядарсан ард иргэдийнхээ аль гайгүй өнгөтэй өддөө гэсэн болгоныг нь авч зарлаа шүү дээ. Тэгээ одоо нэг ийм сони юм ярьдээ нэ. Манай газрын чинь Баханга аймгаас өнөөдөр нэг иргэн холбогдсон л доо. Юу гэж ярьсан гэсэн чинь нэг тэнд бас нэг уурхаа муурхаа байдаг юм уу нөхмөх хугацсан байт юм уу. Тэгээд мал оруулахгүй гэдэг нэг хашаа атгсан байдаг. Тэр нь хаагур нь чамаагүй мал орж идэг. Мал байдгаар машин яваад орчдөг тийм том нүхтэй юм байна. Тэгээд тэр лүүн үхэр явж ороод нөгөө нүхэнд нь орцсон байсан. За энд манай үхэр унчижтэй гээд маргааш нь нэг ол шийдэм татаж авах юм хэд юм аваад хүрээд ирсэн чинь булаа ийцсэн. Тэгээ би үхрээ авъя гэхэлэр зэрэг ямар ч үхэр байгаагүй байсан бол үхртэй ч амт болцсон гэд. Ийм юм болоод байна гэд Бахангаас хүн яриад байгаа. Тэгээ та нар ирж суралцж өгөөч гэдэг. Зүгээр хятадууд даварчлаа гоох мэдээж хэрэг. За гаргаад авсан ч вэ гаргахгүй ч вэ. Зүгээр би харин хэлээд байна шүү дээ. Эхлээд алдааг бурууг өөрсдөөсөө хай. Яахаараа эн чинь бүхэл бүтэн 10 хэдэн жил амьдарч исэн гэрийнхэн дорох газрыг хятадд аваачаа зарддаг юм бэ манайхаа. Зараагүй бол хятад хүнээс ийм авир гарахгүй шүү дээ. Худалдаж авсан газраа авах гад нүүгээч гэж хэлээд нүүхгүй болохоор гаднаас нь гал тавьж шүү дээ. Одоо Монголын энэ хариуцлагагүй төрийн албаа хаагчид яах вөхөр явн явсаар Монгол хүнийхээ амьд хүрэх нь биш. Ийм л ямиг л яриад байгаа юм л. Энэ бол байж удмааргүй зүйл. Өнөөдөр Facebook дээр захим орчинд бас нэг яригдчихэж байгаа нэг юм. Нөгөө модны чи асуудал ингээ үргэлжилж байна л да. За модыг ингээд битүүлээ хийчихсэн.
Наа чи бол баг жинхэнэ утгаар нь оршуулаад ичж байгаа юм. Тий оршуулчих байгаа нэгсэндээ баг бусны чулуу өрчиж байгаа юм шиг юм чи. Энэ чи мод чи амьсгалт юм байна үстэй. Усчийг авч идэг юм байна үстэй. Уул нь бол нэг иймэрхүү юм байх хэрэгтэй байхгүй юу? Ийм юм. Тий бид бол их юм мэддэггүй маа. Тэгээд одоо юу гэдэг нэг сүүлийн үед наадах энэ модтой холбоотой ер нь ямар нэг асуудал ярихаар би мэрэгжлийн хүн байна гэж л чэжэд илдэж гарч ирсэн нөхдүүд байдаг. Уул нь бол нэг иймэрхүү төмөр сараалжаар ингэ тавиад усчийг амьсгалуулж орж идэг хэвээр. Тэгтэл одоо ингэж тавьчаад энэ модыг одоо амьдрын ургана гэдээ итгээд найдаа сууж яж болох уу? Мод амьдрах ургахтаа чухал бишээ бүүжээ. Гол нь наа чулуугийн чи авчирч ингэж дарахтаа л байгаа байхгүй. Энд чинь хідэн төгрөгийн тендер гэж бодчих. Тэгээ эн чи ямар ч байсан яаж ч бодсон энэ дээгүүр одоо хүн ингэж шат шиг ингэж даваад явах уу? Харин би хэлээд шүү хүн зүгээр айтайхан зорчиход ч гэсэн хүндрэлтэй ийм байдлаар л хийж байгаа. Яах нь чухал биш. Иргэд яах нь чухал биш. Энэ мод яах нь чухал биш. Гол нь гой болгоод өгөө гэдэг төсөл байхгүй юу да. Дүүргийн дарга, хорон дарга одоо хэн бэ энд нөгөө дээр нь байгаа нөхдүүдэд. Би өөртөө модыг өөртөө тасархаа шийдэл олчлоо. Янзын жинхэнэ нөгөө байгалийн чулуугаар өөртөө жинхэнэ гой болгох гэж нэг гэдэг л ийм л юм штэ. Энэ чи зүгээр л мөнгө л идэж байгаа. Хөө наач бүр нам хийж авсан штэ. Энэ бүр муха харагдаж байна штэ. Гэхдээ харагдах нь яавд тэгэл өөртөө нөгөө төрөөс төсөөс хулгай хийх ийм бүх аргыг л олж ядчихээн да. За захиануудаа сайн байцгаана уу Батлаг бүрүү чаргалт нартай энэ өдрийн мэндийг хүргэе. Манай ус иргэнэ ялгуурладаг төртөө болоод дудлаа. Би хөгжлийн бэрхшээлтэй орон нутгийн харьяалтаа Монгол улсын иргэн гэтэл нийтийн тээврээр хөнгөлтөө зорчигчийн карт авах гэхээр орон нутгийн харьяалтаа гэд хөнгөлтөө зорчигчийн карт олохгүй, уучраа олохгүй ядаж байна. Та хоёртай ажлын амжилтыг хүсье. Болор чимгээс гисэн уцсны дугаартай иргэн ийм захиаг бич чаяглалаа. За сайн байцгаана улс орон дүрмж байгаа сайн сайхан бүхнийг олон түмэнд дуулгаж өгдөг та хоёрт танаа хамт олонд ажлын амжилтыг хүсье. Монгол улсын харьяат хотын иргэн хүний хувьд хотын даргатай уулзах санаатай 2008 оноос 18 оны энэ өдрийг хүртэл хөөцөлдөж чаддаггүй. Энэ хугацаанд хотын бүх агентлаг төрийн 10 гаруй яам, улсын хурлын байнгын хороод, Монгол улсын ерөнхийлөгч асан элбэг дорж ерөнхийлөгч Баттулга нарт хүртэл хандлаа. 10 жилд ганцхан асуудлын хариу авах бодолтой 100 гаруй удаа хүсэлт гомдол гаргаж Монголын төр захиргааны байгууллагыг 100 гаруй удаа тойрч эргэлдлээ. Хэдэн зуун хуудас цаас байгууллагуудыг дамжиж эргэхээс өөр ямар ч үр дүн гарсангүй. Монгол Улсын засгийн газрын 2018 оныг сахилах хариуцлагын жил болгосон үүнтэй холбоотойгоор төрийн байгууллагын бүх шатанд төрийн албан хаагч бүр сахилах бат ёс зүйтэй шударга байж иргэдийн санал хүсэлт гомдлыг түргэн шуурхай шийдвэрлэн хариуг нь тухай бүрдэн өгч байхыг ерөнхий сайд олон дахин анхааруулж байгаа. Асуудлыг хуулийн хүрээнд шийдвэрлэж буруу зүгийг ялгаж тогтоогдод бол хэн байх нь хамаагүй. Урд нь улсын мэргэжлийн хяналтын газрын дарга за ийм улсууд гэж байна. Энд ч одоо мэргэжлийн хяналтын гэхэд 5-6 даргын нүур үдцсэн юм шүү дээ. Бүрэн боломж байгаа цаанаас нь татахгүй үйлчлэлтгүй 10 жил болж асуудлыг ойлгож шийдвэрлэх хүн ерөнхий сайд юм болов уу гэж бодож байна. Бусд нь шийдэж өгөхгүй байгаа тул ерөнхий сайдтай уулзах хүсэлтийг сайдад бас дуулгаад өгөөч. Аюушмаа гэдэг иргэн гээд утасны дугаараа бичээд бидэнд хандчихна. 10 жилийн хугацаанд ч одоо хэдэн хотын дарга дээр очсон юм бэ? 100 гаруй удаа л энэ нийслэлийн төр захиргааны байгууллагыг л гороосон иргэн байна да. Нэг л асуудлын хариу шийдлийг л авах гад л яваа юм байна. За Сапорогийн автобусны буудлын бар, найт клуб маш их хэцүү шөнийн 4-5 хүртэл ажилладаг. Энэ арай л дэндүү шүн унтуулахгүй бас архичингууд нь гэмт хэргийн газар болгочод байх юм аа. Арга хэмжээ авч өгмөр байна хоёроо гэсэн байна. За ер нь 76 гишүүнийг сар бүр тайлангаа олон нийтийн мэдээллийг хэрэгслэр тайлангаа тавьж ажлаа дүгнүүлэх хуулийг гаргах хэрэгтэй байна. За юу гэж байна? Цалингаасаа гадна шууд тойрогтой зарцуулах мөнгө орж ирдэг. Энэ мөнгөний төлөө 76 4 жил шууд зарцуулах хэрэгтэй болохоор 76-гийн 1 болох гэж улаардаг байхаа л гэсэн байна. Даварсан мөтөрийн албаа хаагч нарыг зайлуулах хэрэгтэй шүү дээ. Хятадуудаас ямар их мөнгө аваа болдоо. Хятадууд ажлын бүтээж өгөөл асар их хэмжээний мөнгө өгдөгөө гэж байна. Яагаад хятадд газар өгдөг юм бэ? Монголчууд газаргүй байхад гэсэн сэтгэл ирсэн байна. За тамхтай лавлгаа гэж 5,000-аар зараад авах юм аа. Хурууны хийгээр авдаг нь хуурам ч юм уу гэж байна. За ард түмнээ архины үйлдвэрүүдийг зогсооё. Төр зогсоож чадахгүй бол монголчууд бид архин живлээ шүү дээ. За нойлон хотын гудамжаар дүүрэн суулгасан шилмөөс нарсан моднууд чинь бүгд бид нар харлаад хатаад өгсөн байна штэ. Энэ моднуудыг хэдэн тэрбум төгрөгөөр суулгасан юм бэ? Хотын дарга нэртэй үе үеийн л өөрсдийг авилгалтай тэмцэх газар шалгаачаал гэсэн байна. Тэгээд өнгөрсөн жилийн амийг л энэ жил мартчих юм шүү дээ. За сайн байна уу бэлгээ бүжөөс ажлын амжилт. Төр зэсгэн арайчтэй. Миний охин маш олон жилийн шинэ жилийн модны мөнгө цагаан сарын мөнгөө цуглуулад 400 мянган төгрөг банкнд хийсэн юм аа. Тэгтэл тэр мөнгнөөс төр зэсгнээс сар бүр 456 төгрөг 14 мянгаыг аваад байна. Төр зэсэг удирдах байгаа хүмүүс минь ээ. Дээгүүрээ болохоор орд харшаа чимээгүй үтчихэд өрөө төлөх болохоор орлого байхгүй хүүхдийн мөнгнөөс авах юм аа. Энэ зөв ард түмэн.
Хариу хэлээд өгөөч. Төр зэсэг минь шившиг юм аа. Баримт тавсаргалаа, боломж гарвал давтан уншиж байгаараа Баян зүрх дүүргээс иргэн балдан гэж. Одоо шинжлэлийн гацуурныхаа мөнгийг, цагаан сарынхаа мөнгийг гэж цуглуулад энэ насан туршаагүй жоохон хүүхэд 400 мянган төгрөг хийхээр сар болго ингэж татдаг. 20 мянган төгрөг өгөх гэж яаж алигаа алдчихж байгаа вэ манай төр зэсэг. Тэгээд нэг хүүхдийн одоо энэ ч баг 20 мянга ч авахгүй хүүхд биш. Тэгээд цуглуулад хийсэн мөнгнөөс нь болохоор сар болго ингэ татаас авааддаг. Энэ хүүхдийн хадгаламжнаас мөнгө суйлдгаа болооч гэдэг мөн ч одоо иргэний эсэргүүцэл гомдол яваандаа өгнө. Баян зүрх дүүргийн 16 дугаар хорооны 24, 25, 26 дугаар байрны арын замыг янзлаач засаг даргаа гэсэн байна. Нийтийн тээвэрч явж байгаа олон автобуснууд угаа цэвэрлээч. Зарим автобус их бохор ард нь явхад угаартчих гад утаа их хаяна арай дэндүү байна гэж. Өнөөдөр чи 20 цагаас нөгөө гэрэлт гудамжны нээлт мэлт гэсэн юм болох юм байл шүү дээ. Тэрэн дээр бол их ач холбогдол өгöd. Тэгээ нийтийн тээвэр дээр яагаад ач холбогдлохгүй байна? Нийтийн тээвэр чинь бохор заван байна, утаа угаартай байна гэдэг зүйл яригдчихлээ. За энэ улсад хужаатал үйлчилдэг төрийн албаа агчид яасан ч их болчихв доо гэсэн байна. За манай монголчууд ярьсаар байгаа тэмцэж чадахгүй ард түмэн штэ ярьсаар л байх юм аа гэсэн байна. Улсын хурлын дараагаар энэ хөлд цэвэр Монгол бидний толгойдоор сандаалн суулгах гэж хэн гуйсан юм бэ гэсэн байна. 1072 хувьцааны ашиг 3000 төгрөг гэж ард түмнийг дормжилж байх юм аа л гэж. Яа харахгүй л 3000 төгрөг штэ. Угасаал 3000. Баян аймгийн Дэлүүн сумын 9 дугаар багийн иргэн Байдэл гэсэн байна. Улаанбаатар хот Монгол коммент нэвтрүүлэгт. За үлгийгөөс ийм захиарч. Өнгөрсөн оны сүүлээр улсын хурлаар батлагдсан мал амтны эрүүл мэндийн тухай хуулийг малчид малын эмчнэр сайн хууль болсон гэж үзэхгүй байна. Энэ хуулийг улсын хурлаар хэлцэж батлах үед 3-4 гишүүн ёс төдий санал хэлж бусд нь дуугүй гар өргөж батлсан. Ийхүү амьдралд нийцэхгүй түүхийн хууль гаргасан явдалд малын эмч бид маш ихээр ханасч байна. Миний бие 40 жил малын эмчээр мал эмнэлгийн анхан шатны нэгжиж тасралтгүй ажилласан боловч ажилласан хугацаанд бусад салбарын мэрэгжилтний адил төрөөс ямар нэгэн нэмэгдэл урамшуул авч байгаагүй ба тэтгэврт гарахад сохор зоосч аваагүй. Энэ маягаар олон зуун малын эмч хохирч 90 төр засгийн анхаарлаас гадуур орхигдлоо. Хувийн хвшлийн гэрээт малын эмч нарыг бүх шатны удирдах ажилтнууд малчид улсаас цалин хангамж хүртээж байгаа төрийн албан хаагчдын адил дураараа загнадгийн илрэл энэ удаагийн хуульдч тусгалаа олсон байна. Мөн төрийн албан хаагчийн адил үүрэг хариуцлага шаардсан байгаа нь хачиргалтай. Мал амтны эрүүл мэндийн тухай хуулийн амьдрал нийцэхгүй зүйл заалтуудыг заримаас нь дурдъя. 26-гийн 4-т нь гэрээт мал эмнэлэг сургалт явуулна гэжээ. Зардлын хий хариуцах юм бэ. 24-ийн 1 малын байрны эрүүл ахуйн шаардлага хангуулна гэсэн байна. Тийм шаардлага тавих ирэх байхгүй. 24-ийн 15-ийн 1 эрүүл ахуй ариун цэврийн шаардлага хангаагүй худалдааны төв хүнсний дэлгүүр захлангуу ил задгаа худалдаалагдаж байгаа мал амтны гаралтай хүнсний бүтээгдэхүүн худалдаж байгааг мөн хуулийн 27-15-2-д гэрчилгээгүй бүтээгдэхүүн худалдаж байгааг харьяалах мал эмнэлгийн үржлийн төвд нэн даруй мэдрэгдэнэ. Ямар гэрчилгээ олгох ирэх байхгүй түүнд ямар ч холбогдлоггүй шүү дээ гэд хэд хэдэн заалтыг бичиж. Хичнээн мэрэгжлийн босч гэсэн адилхан нэг малын хоёр талд ажиллах мэрэгжилтний нийгмийн баталгаанд ийм ялгууртай хандсан харамсалтай. Дээр хуулийн дутагдaltaй заалтуудыг дурдж хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны сайд бат зоригт илгээсэн боловч ямар ч хариу ирүүлсэнгүй Үлгэн аймгийн Дэлүүн сум 9 дугаар баг, Баян аймгийн Дэлүүн сум 9 дугаар баг иргэн Бадэл гэсэн. За, нэвтрүүлгийн цаг дууслаа гэдэг дохиол байна. Нэг дахиад дуусгуул гал үзчихлээ шүү дээ. Тэгээ дуусгаал хичээсээр байгаа үзлээ. Энэ чухал захиа байсан юм аа. Гэхдээ үнэхээр бас олон малын эмч нарын эрх ашиг хөндөгдөж байгаа захиа байна. За, 1-7 хоногийн Монгол коммент нэвтрүүлэг энэ түрээд өндөрлөж байгаа юм. Үзэгч таах амралтын өдрүүдэд тухтаа сайхан өнгөрүүлээрэй. Даваа гарагийн Монгол коммент нэвтрүүлэг 18 цаг тэг минутад энэ өндөр дээр бидний хүлээж байна. TVS Mongolia page үзэгч таах үгдийн өмнө нээлттэй хэвээрээ байж байна. За, өнөөдрийн нэвтрүүлэгт бас олон асуудал яригдлаа. Авах гээх ухаанаар хандаараа олон захидал бас чадах чинээнд уншиж дуулгалаа. Хүрх ёстой газараа тусгуулдаг гэж хэлье. Монгол комментэд нэгдэцгээе. Хаяг комментийн төвчлөнд өрцөн үед кагоцэл бидэнд туслахаар ирлээ. Өвчин их болон хожуу аль ч үед эмчилгээний үр дүнтэй. Насан туршид болон 3 стейшнэсний бүх хүүхдэд хэрэглэнэ. Кагоцэл. Гэр бүлийн багц дугаар худалдаанд гарлаа. Unitel. Гэр бүлийн